Хүүхдийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлэгт оролцох боломжгүй гэж улсын хурлд гарч ирсэн намын зөвлөл мэдгдээд байна. Төсөл дэх зарим заалтыг эргэж харах өөрчлөх хэрэгтэй гэсэн байр сууриа зөвлөлийн гишүүд илэрхийлж байна. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар иргэдийг мэдээллээр хангах шаардлагатай, бас ард нийтийн санал асуулгад ачаалогдл өгөх хэрэгтэй гэж улсын хурлд гарсан намын зөвлөл үзэж байна. Улсын хурлын ажлын эсгийн гишүүдийн боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дэх зарим заалт нь ардчлалын суурь зарчмыг эвдэх, за, шударга ёсонд нийцгэргүй байгааг эргэж харах өөрчлөлт хэрэгтэй гэсэн байр суурийгч арсан намын зөвлөлийн удирдлага болон гишүүн баасан хүү нар илэрхийлээд байна. Өнөөдөр орж ирж байгаа үндсэн хуулийн төсөлд энэ эрх мэдлийн илүү дутуу гэхээс илүү эрх мэдлийн хоорондын зохицуулт бол хяналт, хариуцлагын тогтолцоог алдагдуулсан хэд хэдэн заалтууд орж ирснийг давхам хараарай. Хоёр дахь заалт. Төрийн албаны мэр зарчмыг хангах гэдэг заалт. Үндэндээ бол төрийн албанд орсон, улс төржиж орсон өнөөдрийн энэ хариуцлагагүй гоон төрийн албаны энэ бүх зүйлийг гарах хаалгыг буцаж гарах хаалгыг хаасан заалтыг оруулж ирсэн. Байгалийн баялагын тэгш хуваарлалтан дээр ямар байр суурьтай байгаа гэж. Энэ дээр ерөөсөө зарчмын зүйл огт шийдэгдээгүй. Хоёрдугаар нь өнөөдөр хууль шүүхийн байгууллагын алдаатай байдлыг засаасаа гэж хүссэн. Харамсалтай нь энийг улам бэхжүүлсэн байгаа байхгүй. Нэг хэлбэрийн талаасаа өөрчилж байгаа юм шиг. Чинь 30 нас ч гэдэг юм уу, 55 нас ч гэдэг юм уу. Тэр нь ямар ч агуулгын өөрчлөлт байхгүй. За, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах нь нийгмийн зөвшөлтслийн асуудал. Энэ бол зөвхөн парламент олонх зөөнхийн асуудал биш. Нийгмийн бүх тал ойлголцод зөвшөлтсөж бүрэн мэдээлэлтэй байж шийдэх ёстой гэдгийг улсын хурлд харсан намын зөвлөл мэдгдээд байна.